инфляц за 9 сарын сүүлийн байдлаар бол Монгол банкны зорилттой түвшнээс бол давчаад явж байгаа. За тэгээд 10 сарын инфляцийн түвшин бол 9 сарын инфляцийн түвшинтэй ойролцоогоор хавлуу гэсэн бас тооцоо судалгаанууд байна. За оны төгсгөл дөрөв бол жоохон эрэлт төсдөг улирлын шинжтэйгэр цагаан сар шинжил за тэгээд ингээд тэр утгаараа бас яг бизнесийн одоо бас идэвхтэй сезон биш байдаг. Яг оны ихний үе бол тэр утгаараа бол ерөнхийдөө инфляц эрчимжих тийм тооцоол бол байгаа. А гэхдээ 22 оны сүүлийн хагас руугаа эдийн засаг эсэргээд бүх юм докторжоод ирэх юм бол инфляц өөрөө 6% юм буюу Монгол банкны зорилттой түвшинөөр ойртох ийм тооцоо судалгаа байгаа болохоор Монгол банкны энэ 22 оны мөнгөний бодлого үндсэн чиглэл бол угаасаа эндээ таарсан чиглэл орж ирч байгаа. За эдийн засгийг өөрөө 5.9% өсгөхийн тулд бол мөнгөний нийлүүлэлт тодорхой хувиар өсөх ёстой, зээл бас тодорхой хувиар гарч өсөх ёстой. Тэр утгаараа бүх тооцоо судалгаанууд нь хоорондоо нийцтэй хийгдсэн байгаа. Бас мөн Монгол улсын засгийн газрын төсөвтөө бас уялдуулсан тооцоолол. А төсвийн төсөөлөл бол бас их болгоомжтой байгаа. Сангийн амны дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн төсөөлөл бол 4.9% багт бол Монгол банкных 5.9% гэдэг юм уу. Арай төлхөө байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө бол бас нийцтэй байгааг бол харуулж байна л гэж Монгол банкны зүгээс үзэж байгаа. За энэ оны одоо энэ онд бол ипотекийн зээл бол яг өнөөдрийн байдлаар 861 тэрбум төгрөг гарсан байна. 11400 хөрөх ингээд орон сууцтай болсон. За бид хэд бол засгийн газрын эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаас сэргэх тэр төлөвлөгөөний хүрээнд бол одоо ипотекийн зээлийг хамтран хэрэгжүүлэхээр ингээд оруулсан. За тэр төлөвлөгөөний дотор бол жил болгон 700 тэрбумаар гэдгээр төсөөлөлөө хийсэн байна. Тэгэхээр 22 онд бол төсөөлөл төлөвлөгөөгөөр бол 700 тэрбум төгрөгөөр гаргана гэдгээр явж байгаа. За тэгэхээр ирэх оны 1 сарын 1-ээс эхлээд одоо хойшлуулсан байсан ипотекийн зээлийн төлбөрүүд ороод ирэхлээр их үсвэр дээр бол ямар нэг асуудал үүсэхгүй өөрөө өөрийгөө санхүүжүүлж одоо орж ирсэн төлбөрийн их үсвэр нь буцаад гарах маягаар ингээ явах учраас бол энэ дээр бол ямар нэг саатал гарахгүй гэж харж байгаа. За инфляцийн хувьд бол одоо шууд хатуу мөнгөний бодлого явуулна гэдэг бол яг энэ цаг үед энд цар тахлын үед болоод яг энэ цаг үед бол маш буруу босод болсод бас ингэж явуулахгүй байгаа л та. Тэгэхээр инфляцийн хувьд бол өнөөдрийн барьж байгаа одоо Монгол банкнаас барьж байгаа за төсвөөс барьж байгаа болгоч гэсэн одоо ингэж явахаас өөр арахгүй байна гэж харж байгаа. За мэдээж шууд эдийн засгийн өгөгдлүүдэд хамаарад одоо инфляц бий болчихж байгаа юм биш. Одоо логистик тээвэртэй холбоотой учраас энэ асуудал ирнэ. Корона гайгүй болчих шийдэгдэнэ гэдэг хүлээлт байгаа учраас яг трийгээ дааж явахаас өөр арга байхгүй. Түүнээс биш яг өнөөдрийн өсөлтийг дагаад харьяагаад ээж бас болохгүй маа гэж үзэж байгаа гэдэг хэлий. За ер нь ард хэрэгдэд байгаа энэ ойлголтын асуудлуудыг нэг тийш нь болгож өгөх гэхлээр яг юунаас болоод байна гэхлээр ер нь цар тахлын асуудал яг хизээд дуусах вэ гэдэг асуудал хариултгүй учраас тодорхой хариулт хэрэг үнэхээр боломжгүй л байна л та. Тэр зөвхөн Сухатар гишүүний хэлсэн дэр V өсөлт, W өсөлт энтэр гэдэг дээр бол тухайн үед бол гишүү одоо дарга нар бол анда цар тахал дуус чинь амжилттай болно. Вакцин хийдэгж байгаа ер нь иргэчдээс бол бүх зүйл болчихно гэсэн дэлхийн нийтийн хүлээлтийг л ярьж исэн баг. Тэр ч гэсэн угаасаа тэр үед тийм л хүлээлттэй байсан гэдэг лээ. За ипотекийн хувьд бол Монгол улсын төрөө сэргэжүүлж байгаа зүв бодлого гэж харж байгаа. Энэ бол баг метр квадраттай баг санхүүждэг тансаг орон сууц биш 80 метр квадратаас доош. Сангийн сайд гэж ярьж байгаа бол сангийн сайд буруу ярьж байгаа гэж бодож байна. Тийм учраас энэ угаасаа ингэ хэрэгжээд явж байгаа. Зүгээр яг төсвийн бодлогоор урт хугацааны асуудлыг шийдэх чадваргүй учраас Монгол банк хийгээл явж байгаа. Уул нь бол төсвийн бодлогоор хийх хэрэгтэй. Босод болсууд юм байдаг. Гэхдээ бид энийг бол хийгээд одоо энэ нар тэрэгтэй орон сууц явуулах асуудал, энэ утааны асуудал, залуу одоо хүмүүсээ дэмжих асуудал энэ дэр бол зөв зөвтэй явж байгаа л гэж харж байгаа. Харин тэр 80 м квадратаас доош, тэр 120 сая төгрөгнөөс доош гэдэг тэр хатуу хяналттай. Анх удаа авч байгаа орон сууц гэдэг дээр маш тийм хатуу зөв боллоготой явах нь хэрэгжүүлж байгаа байгууллагын асуудал гэж үзэж байгаа.